За ингээд тоглолт эхэлсэн үзэгчдээ эхний довтлогоо Эрдэнэт Miners угаас гүйцэтгэхэр болжээ. Яг цэвэр холбогчоор одоо ганцаараа тоглосон. Сэдвсрэн доор гой дамжуулалт байсан. Маргадын довтлогоо амжилттай болсон. Тоглолтын нээлттэй оноо. Бинарус Уильямс явж ороо задлсан. Бат Эрдэнэ холын шийдэл банда туссан 3-2. Хэцүү байдалд орцсон. Довтлогоо амжилтгүй Цэлмэг багтаа боломжийг үүсгэсэн. Өөрөө эргээд дундын зай шийдэлт амжилттай. За яг л тоглолтыг Довтлогоос гол уурчгаа болор ирсэн. За баруунда контакттай яваад орсон. Хөөргсөн довтлогоо амжилттай. Үсэн Цэдвсүрэн за бөмбөгөө алдсан чи өнөөхөд Цэлмэг багтаа боломжийг үүсгэсэн мөнхчөдөр сул шидсэн. Насанбатын мөнхчөдрийн дүнд хамгаалт хийж байгаа юм байна. Тэний нэг татаа шидсэн холын зай шидэлт хариуг нь орсон. Эргээд Miners нэг оноогоор зүгэж хэллээ. Тэний Бат Эрдэнэ зайгаар шидэн. Бат Эрдэнийн холын шийдэлтийн тоглолтод хоёр дахь амжилттай болж байна. Өмнөж борж байгаа. Зүйлийг хийсэн юм дээ. Эрдэнэлээ. За их гой мэдрэмжтэй төгсгөл нь амжилттай. Үндэслэн авсан Пенни дундаас нүгийн гарыг даваалаа шидсэн. Хувийн 5 дахь оноогоо авч байна. За Эрдэнэлээ дээр хангалттай зай үүссэн. Эрдэнэлээгийн 3 оноо. За ням цогт дээр өгсөн довтлогооны секунд унж байгаа. Ням цогт баруунда тэр чигээрээ дайрч яваа. Довтлогоогоо цагирах унгааж чадсан. Төвшөө довтлогоог ихлүүлсэн. Болор Эрдэнэ 2 оноогоо авсан. За ням цогт сүүлж байгаа байгаа довтлогоо шүү дээ, тэ. Мөнхчөдөр их баясгалангийн гарыг даваалаа шидсэн. За мөнхчөдрийн энэ хамгаалт ирсэн. Довтлогоо одоо хамгаалахын эцэг Гараад ирсэн ням цогт худалтай талбараа хомж орох гэж үлдсэн инх баясгалан завчин дээрээс холын зай шидэлт нь амжилттай. За довтлогоо хэсэг зур намжаад тогтчлоо. Маш гой дамжуултыг гаргаад өгсөн. Сул шидсэн шидэлт амжилттай. За хоёр багаас Санчер Нүен за яг л хөл дээрээс шиддэг тоглож байгаа юм да. Ерөөсөө өсөрөхгүй шидээд байгаа. Шидэлтэн ч гэсэн Брэдфорд хүн дээр хамгаалтыг хийж байгаа. Санчир задлааны араас шидэлтэн дээр гарч ирсэн. Тунгалгийн Санчир 3 оноо. залууцсан хувилбар нь бол яг бүр тойроод эргээд Брэдфорд дээр ирсэн. Кристиан Брэдфорд. Ямцогтын эсрэг татаа шидсэн дундын шидэлт амжилттай. Энэ шидэлт нь үнэхээр гарууд юм. Маргад хурдан дотоороо шилжсэн. Маргад Санчрын өдөө сүргээ тоглолцсон. Зүүн гарын довтлогоо амжилттай болсон. Тооны зэрэг ердөө нэг болсон. За энэ үед Эрдэнэт Miners-аас. За мөгчөдрийн энэ удаа аваа шуу шидсэн. Педигийн гарыг даваад очиж амжилтгүй. Инхтүр довтлогооны самраас аваад 2 оноо олгосон. Болор Эрдэнэ дамжуулалт гаргаад өгсөн. Холын зай шидэлт нь амжилттай болсон. Энэ тоглолтод 2 дахь удаага шидэлтээ амжилт. Пиндарус Уильямс өндөр хамгаалтыг хийж байгаа. Залсан Зэдүсрэн зураас шигэ дундаас шидэлтийг үүсгэсэн амжилттай. 2 онооны шидэлт. Тэн дамжуулалт. Брэдфорд буцаагаад өөр төрн бөмбөг ирсэн дээ. Маргад баруун даваад орсон. Маш овжин хөнгөн төгсгөл байлаа. Сая Болор Эрдэнэ доор од баяр. За довтлогоог нь тооцсон нэмэлтийн шидэлтийг үүсгэн Кристиан Брэдфордын алдаа. Брэдфорд эсрэг задлсан инх баясгалан нэг дохиод дундаас өрх нь үндсэн шидэлттэй. Энэ шидэлтээ бол үнээр өндөр өвтэй шидэлтгээ. Баясгалан бөмбөгийг аваад Чүнтийн яваад орсон довтлогоо амжилттай. Байсавэрэ Болор Эрдэнэ хоёр хамгаалчин голоор гарч дамжуулсан инх баясгалангийн холын шидэлт амжилттай болсон. Тооны зэрэг 6 болж холдож байна. Эрдэнэлээ. За одоорыг бол их амархан дохиод аргалжлаа. Дундын шидэл амжилттай болсон. Үнэхээр туршлагатай байна. Кристиан Брэдфорд Эрдэнэлээ аваа шуу шидгийг идэд үзсэн Эрдэнэ далай эхний хагасын төгсгөлийг үнэхээр гайхалтай хааж байна да. Кадвины нэг тойруулаад дамжуул Цэлмэг дээр ирсэн дээ. Цэлмэг баруунда их югүй байлаа. Довтлогоо амжилттай болгож чадлаа. Уильямс доор дамжуулт өгсөн Чадвенийн за яг ингээс одоо цогтой ойрхон бөмбөг авах юм бол Өдрөд нь заслаа дуудсан зүүндээс л аваад Виктор Чадвинийн дараас нь 4 оноо. За Болор гэсэн их гой. Энэ удаа зүүн рүү яваад гой дамжуултыг өгсөн Чадвенийн 3 дугаар үеийнхэнд довтлогоо дээр За Чадвини нүений эсрэг шахаад явсан довтлогоо амжилттай. За бие хөгжүүлэн үлдэн гоё. Нэг өгөөд авсан. За буцаага шалдаж өгсөн Чадвинийн төгсгөл нь найдвартай. Нүений эсрэг дундаас усрээ шидсэн. За энэ шидэлт бол хамгаалах болгоо. Болор Эрдэнэ Чадвенийн эргээд Болко дүүргөө шидсэн самбарцсан довтлогоо амжилттай болсон. Хувийн 6 дахь оноогоо авлаа. Инхтүр зүүн явж ороод баруун нараа төгсгсөн гоё довтлогоо байна. Инхтүр сэлгэнээс Болор Эрдэнэ од баяр руу чигсэн амжилт. Инхтүр тасалсан хурдан довтлогоонд ганцаараа гараад ирсэн Инхтүрийн 2 оноо. За сэлгэнээс багийнхаа тоглолтыг үнэхээр одоо сэргээж байна да. Дээр өгсөн дамжуулалт. Ням цогт хоёр хамгаалагчийн голд орцсон доо. Их ухаалаг дамжуулалт Болор Эрдэнийн төгсгөл. Амжилттай. Маш гоё дамжуулалт. Бөмбөгийг бол их л сайн хөдлөгсөндөө тийм. Хөдөлгөөн дээр зөрөө дундын зай шидэлт амжилттай. За янзлаг бас шидэлт. Үнэхээр Маргаад. За нэг зогсоо шидсэн. Холын зай шидэлт нь ойж байгаад орсон. За яста хүчээр шидэлтээ унаглаад аа. Инхтүр доор гоё дамжуулалт байсан. Цэлмэг 2 оноогоо авсан. За Инхтүр ч гэсэн үнэхээр За зүүн дэд авсан Болор Эрдэнэ ямар гоё дамжуулалт вэ? Чад Винин. Ээлж 2 оноо. Бас X багуудаа зэ сууж байна. За Болор Эрдэнэ 2 оноо. Тийм өдөр хамгаалт хийж байгаа юм байна. Брэдфорд Нүен аваа шуу шидсэн холын зан шидэл дамжилттай болсон. Аа санжиж да. Энэ удаагийн тоглолтод яах юм бол Цагаанбаатарын санжир 3 онооны шидэлтэн зэрэг. За Венийн Нүений эсрэг яг л нэг эсрэг нэг байна да. Шахаад явсан, даалсан дотлоо амжилттай. За хэдийн Нуруу Батрын оронд талбайд орж ирсэн юм байна. Янцог тэр удаа аваад итгэлтэй шидсэн холын зай шидэлт нь амжилттай. За баруун хомжроо дамжуултыг инх төр дээр өгсөн. Инх төр дундын зай шидэлтийг гүйцэтгсэн. Шидэлт амжилттай. За энэ тоглолтод Чадвений гоё дамжуулалт байсан. Инх баясгалан цагирган дээрээс тоглосон. Ямар гоё хослол вэ? Байна да. Түрүүний самбарын хоёр тоглогчийн хослол. За самбраас Болор Эрдэнэ авсан. Хурдан тоглоход Нямцогт гараад ирсэн байгаа. Тойрон авлаа. За инх төр металлын цаанаа шиг бэлэн болсон байна. Инх баясгалан гоё дамжуулалт Чадвений. За энэ хоёр тоглогчийн хослол энэ үе дээр үнэхээр гайхалтай байна да. Дундын дээр цалаа ирсэн. Брэдфорд цалаа тавьсан. Цэцэлсрэн чадаж өгсөн. Завчин дээрээс инх төр холын зай шидэлт нь амжилттай. За лидерүүдийн тоглолт болохгүй байгаа ч гэсэн үе. Эргээд Брэдфорд Нямцогтын эсрэг хурдаараа илүүрсэн довтлогын амжилттай. Тэгэхээр Болор Эрдэнэ энэ удаа Одорын станы араас Болор Эрдэнэ холын шидэлт 3 дахь шидэд амжилттай болгож байгаа юм байна. Болор Эрдэнэ нэг төрийн эсрэг Болор Эрдэнэ яваад орсон доор дамжуулалт Одваяр хоёр хамгаалагч эсрэг байгаа. Одорын зүүн гарын довтлогоо амжилттай болсон. Брэдфорд дээр гарч ирээ бөмбөгийг авсан да. Дундын зай шидэлтийг гүйцэтгсэн. Шидэлтэн цагаарх дундлаа. Сул тал болсон шүү дээ. Бэни за доош өгсөн дамжуулалт Одвэрийн довтлогоо амжилттай болсон. Ингээд 8 оноо 3 бөмбөний зөрүү. За ингээд өнөөдрийн тоглолтын ялагч ерөнхийдөө тодорхой болж байна. За Эрдэнэт Банерсийн хувьд бол галхаг тасгалжуулагч Баяр цогт заман Баттүрийн эзгүүд бүрэн дүрсэлтгчийн эсрэг бол чухал ажил авч чадлаа.